баримтрыг үзэгчтэй амралтын өдөр айдахтаа сайхан өнгөрүүлж байна уу? Үндэсний үзэл шууд нэвтрүүлэг үзэгч та бүхэнд амралтын өдөр студид шууд төрч байна. За өнөөдөр бид үзэгч та бүхэнтэй зочин хамт урилгаар Өмнөд Монголын соёлын албаны тэргүүн Мөнх Арийг урьж оролцуулж мэдээ мэдээллийг бас тодруулан ярилцаж хүрэх болно. Арим төргий танд. Арим төргийа бүгдээрээ. Өнөөдөр нэвтрүүлгээрээ үндэсний үзэл нэвтрүүлгээрээ ерөнхийдөө таны санаачилсан хуулийн төслийг голчлон ярих болно. Та Уугуш улсын хуулийн төсөл санаачилсан гэсэн ийм мэдээлэл байсан. Энэ хизээ санаачлав, хэр хугацааг зарцуулан судлав, энэ талаар мэдээллийг төрүүлж өгөөч. За тэгээ. Одоо энэ хуулийг санаачилсанаас хойш бол ер нь яг 15 жил болж байна да. Тэгээ 2006 онд бол одоо санаачилсан. Ер нь бол 2005 онд бол санаачилж арай товч хэлбэрээр нийтлүүлээд 6 онд бол нэлээд одоо нэлээд жоохон бэлэн болгоод тэгээд төрийн байгууллагуудад бол өгч эхэлсэн юм аа. Тэгээ 2006 онд бол одоо тэр үед ерөнхийлөгч Инк 2 байсан. Тэгээд бол одоо тухайн үед бол одоо Монголын их гүрэн байгуулагдсан ээ 800 жилийн өмнө болсон. За энэ үеэр бол одоо энэ бүх Монгол дуурхтнаа одоо нэгтгэж одоо их Монголын үзэл санааг одоо дэлгэрүүлэх нэг чухал юм аа гэсэн утгаар би хуулийнхаа төслийг бол танилцуулахад одоо ерөнхийлөгчийн одоо зөвлөх долгарч явад эргүүтээ хүмүүс бол одоо их ачаал бүгд л өгч одоо уулзч байсан. Гэхдээ одоо яг чинь тухайн үед бол одоо нэг тийм шийдэр захирамжийн ийм төвшөнд бол ерөөсө хүрээгүй. Тэгээд бол одоо чимээг өнгөрсөн. За тэгвэл одоо дараа нь одоо ерөнхийлөгч илбэгд орж сонгогдоход бол одоо би мөн адил одоо энийгээ танилцуулсан. За одоо ерөнхийлөгчийн зөвлөх байсан Ганбаатар, за мөн хамгийн газар ажиллаж байсан Бацөх зэрэг одоо тандгийн нөхдүүд маань бас ажиллаж байсан. Тэгээ тэр нөхдүүд маань харин бол одоо найртай сайхнаар хүлээж аваа танилцуулаад тэгээ энэ маань одоо олуулаа бодлого зарлахад бол тодорхой хэмжээний нөлөө болсон байхаа гэж бодож байдаг. Тэгээ яг хоо энэ уугуул шуулын хууль гэдэг нэртэйгээр одоо би санаачилсан л да хуулийн төсөл. Уугуул шуул гэдэг нь яг юу гэсэн үг вэ? Тий, энэ уугуул шуул гэдэг нь бол одоо хэлийн чандад байгаа уугуул монголчуудыг Монгол оронд бол одоо уугуулын адил эрхий болгоно гэсэн ийм утгатай юм. Тэгээд яг хоо энэ иймэрхүү хуулийг бол олон улсад репатриация гэж хэлдэг. Тэр нь бол одоо эх орны одоо солих шинэ эх оронтой болох гэсэн утгатай юм л да. Тэгээд энэ бол яг хөө манай Монголд бол шууд тэр гадаад үгийг авчихад бол жаахан тохиромжгүй байсан. Ягаад гэхээр тэр хүмүүс бол өөрийнхөө эх орондоо амьдарч байгаа тийм. Одоо жишээлбэл өмнөд монголчууд бол өөрийнхөө эх нутгатаа л амьдарч байгаа. Тэр одоо гадаадын нэр томьёо нь бол энэ улсаасаа гараа явцсан хүмүүсийг эргүүлж авчирхад одоо хэрэгэлдэг ийм нэр томьёо байсан. Тэгэхээр бол цоошин нэр томьёо хэрэгтэй юм аа гэд би бодож байгаад Уугуул шуулын нэр томьёо ийм нэр томьёог бол үүсгээд тэгээд төрийн хэлний зөвлөлд бол танилцуулахд бол дэмжсэн. Тэгээд бол төрийн хэлний зөвлөл бол одоо энэ нэр томьёо хэрэгжүүлж болно гэд баталсан ийм нэр томьёо байна маа. Та энэ Уугуул шуулын хуулийн төлөө хоёр жишээ одоо төрийн тэргүүндээ танилцуулж байсан байна. Тэгвэл анх 2006 онд танилцуулсан гэхээр одоо 15 жилийн дараа таны энэ хуулийн төсөл дахид дэвшилтэй одоо хүлээж авсан талч гэдэг юм уу? Одоо бас яг ямар хэмжээнд байгаа? Ер нь бол ахис дэвшил бол их муу байсан гэж хэлж болно. Би бол ерөнхийдөө Баттуулгад бас танилцуулсан. Тэгээд бол яг хоо ажил төрлөнд нэх байсан юм байлгүй. Энэ талар нэг тийм эргэж нууцтай ярих тийм бол арай болоогүй. Тэгээ яг одоо мэдээ шэрэг одоо ерөнхийлөгч одоо ямар ерөнхийлөгч гарах нь бас л танилцуулна л да. Тэгээд ер нь ахиц бол одоо маш муу байсан тийм ээ. Одоо тэр 800 жилийн ойгоор одоо Чингис хаан одоо их Монгол улсаа байгуулсан. Тэрнтэй адилхан одоо Монгол улсын ерөнхийлөгч маань одоо энэ дэлхийн монголчуудыг өрн дуудсан бол их зүг байх байсан юм аа гэл уг нь одоо энх баяргаа сонирхшил байсан юм шиг үлээ. 2-3 удаа ингээд өөрийнх нь хүмүүсийн баг надтай уулз зөвлөдчихсэн. Тэгээд одоо юунаас олсон юм мэдэхгүй тэгэл тэгж зарлалгүй өнгөрцөө юм аа. Тэгээ яг ерөнхийлөгч элбэгд орж байгаа бол 11 онд одоо Монголын тусгаар тогтнолын 100 жилийн ойгоор олуулаа болохыг бодлогыг бол зарлан тунхагласан. Тэгээд бол одоо бас л ахицтай болоогүй тушаал шийдвэрийн хэмжээнд бол хүрээгүй. Тэгээд би бол яг ерөнхийлөгч элбэгд орж байгаагаас л асуусан л та. Энэ одоо яагаад ийм байдалтай болсон бэ? Тэгэхэд бол энэ асуудлыг ерөөсөө одоо улс төрчид одоо улс төрийн хөшнүүд ерөөсөө дэмжиж өгөөгүй. Тэгээд бол одоо би бол одоо юм уриалга гаргаад тэгэл одоо энэ хүрээнээсээ ерөөсөө цаашгаа ахиж өгөөгүй. Одоо би бол одоо өөрийнхөө чадал хэмжээгээр ярьсан гэж одоо хэлсэн. За тэгээ яг одоо дараагийн ерөнхийлөгч бол одоо энэ тал дээр бол хамтран ажиллаж амжицсангүй.
Тэгэд энэ 15 жилд ерөөсөө нэг ахиц боллгоо тэгэл нэг хаа нэг хүн те ер нь монголчуудынхаа өрн дууд бол одоо сайхан юмдаа гал нэг халгалдаг нэг иймэрхүү төвшн бүр 15 жил өнгөрцөн байгаа нь харамсалтай байна. Одоо ч нүр яг энэ цаг үед би анх 2006 онд одоо Игл телевизээр ярьж ирсэн. Бас төрд өгчээсэн. Тэгэд одоо бүр яг 15 жил ойн байхгүй юу. Тэгээд тийм олон жил өнгөрчөөд байхад юу ч ахиагүй байгаа нь үнэхээр бас харамсалтай л байна. Тэгвэл одоо энэ таны уугуул шуулын төсөлд өртөгцснээр дайн дэлхийн монголчуудыг өрн дуудна гэж шүү дээ. Яг өрн дуудахыг энэ хуулийн төслөөр хуульчилж өгсөн гэж ойлгож байна тийм. Тий, одоо дэлхийн одоо олон оронд за хуулиа бай гэхэд одоо нэг тийм тогтоол шийдвэр бол байдаг. Өөрийнхөө одоо энэ гол үндэсний төлөөлөгчдийг одоо гадаад байгаа энэ хүмүүсийг өөрийнхөө улс оронд нэг юм өрн дуудсан хууль байт юм уу, шийдвэр байт юм уу, ийм юм байдаг. За одоо бүр дэлхийн хамгийн олон хүн амтай хятад улсад хүртэл одоо тодорхой тооны одоо ийм сонгох байдлаар тий мэрэгжилтэн одоо чадвартан ийм хүмүүсийг одоо ингээд юу гаргачихсан, жагсаалт гаргацсан 20 гаруй одоо зүйлээр өөрийнхөө хятад иргэдэг басан гэж өрн дууддаг. За тэгвэл манай хойд төршид бол одоо хилийн чандад байгаа эх орон нэгтнүүдэ өрн дуудах тушаалаа гэд бүтэн даргын тушаал 2004 оноос хэрэгжээд За хилийн чандад одоо зөвхөн Орос хүн гэхэд те одоо Оросын холбооны улсаас гадуур бол одоо 25 сая байдаг гэсэн. Тэгтээ бол одоо Орос улсад байж байгаа дээш тээшээ ингээд явцсан одоо татар байт юм уу за одоо манай бориад ч байт юм уу ийм хүмүүс бол бас олон сая байгаа. Энэ хүмүүсийг бол өрн дуудаад ийм одоо олон тооны одоо баг 30 сая хүнийг бол манай Оросын холбооны улс бол яаж игээд авна. Бүх хүчин чадлаа бол дайчилж гад авна гэдэг ийм одоо зэрлэг гаргацсан байдаг. Тэгээ үүний дагуу бол Их олон хүн атсан л да зөвхөн Казахстан улсаас гэхдээ Оросын холбооны улсад бол бүтэн хагас сая орс хүн бол одоо энэ зарилгын дагуу очоод тэгээд нутаг орны одоо санал болгоо зааж өгөөд ажлын олж өгөөд орон сууцыг олж өгөөд анхан шатны ингээд амьдралын одоо чиглүүлдэг байгаа. Тэгээд Польш улсад гэхдээ одоо ингээд штэ заах энэ ямыг бол би дараа бас тусна яри тийм ээ. Тэгээд бол манай Монгол улсад ерөөсө энэ талаар нэг олигтой тийм одоо янз бүрийн хуулиуд иргэн харьяатын хууль ч байна. Энд тоссон юм ерөөсөө байдгүй нэг харамсалтай. За огт тийм одоо тушаал шийдвэр тогтол байхгүй. Байхгүй. Одоо ялангуяа одоо нэг өөрийнх нь энэ гол үндэснийх нь хүмүүс хилийн чандад бүр их олон байдаг бол бүр заавал байдаг. Одоо манайх бол одоо энэ хүн ам дэлхийн монгол үндэсний бол одоо цөөнхөн манай улсад амьдарч штэ. 10 сая монголчуудын 3 сая нь. Ийм байгаа бол манад бол тийм хууль бол одоо зайлшгүй байх шаардлагатай. Тэгэхэд яг хүмүүсийг өөрийнх нь төрсөн их нутгаас нь салгана гэсэн ийм бол санаа бол байж болохгүй нь мэдээж. Өөрийнхөө их нутгатаа их орондоо сайхан амьдрах хэрэгтэй тий. Гэхдээ одоо янз бүрийн одоо шалтгаанаар Монгол улсад амьдрахыг хүссэн за эсвэл одоо хавчигдаж хагагдах ч юм уу ийм байгаа нөхцөлд эргээд ирэх одоо нааша зүглээд ирэх одоо ийм улс орн байх хэвээр. Тэр хуулийн үндсийг нь бол одоо гаргаж өгөх хэвээр юм байнамаа. Анх 2006 танцны дараа хоёр дахь ерөнхийлөгч тандах үеэр та элбэг дөрж ер хэлэгчсэн би өөрийнхөө зүгөө солиллаа уриалга гаргасан гэж танд хэлжсэн юм шүү дээ. Улс төрийн өвчнүүд бол дэмжээгүй гэсэн тайлбарыг өгсөн байна. Энэ нь одоо дэмжихгүй байх ямар одоо өвчин зүйл нөлөөлсөн болоо та үнийг бас юу гэж харддаг юм бэ? Одоо манай энэ яг энэ тодорхой энэ улсын хурлын гишүүд хууль тогтоогчид маань ер нь нэг тийм төр улсаа гэсэн сэтгэлгээ байхгүй үндэстэн гэсэн юм ойлголт байхгүй нэг арилжаа наймаа өөрийнхөө хувийн эрх ашиг баяжих Ийм юм ал одоо улаан эргэлтэл хөөсөлдөж явсаар байгаад энийг ярих юм бол харин өөрийнх нь ямарваа нэг юм ярих боломж нь хаагдчихэнтэ. Нэг мөнгөний юм ярихын оронд одоо нэг үндэстний юм ярихар чинь одоо би одоо жишээлбэл нэг асуудал шийдвүүлэхэд нэг мөнгөний юм шийдвүүлмээр байна. Тэгэхэд энэ юу үндэстэн бэ? Тэхийн оронд мөнгөний юм а шийдвүүлэх гэж одоо улс үндэстнээсээ илүү одоо мөнгөний асуудлыг харснаас болсон байхаа гэж бодож байгаа. Ер нь бол манай ард түмэн ч гэсэн нэг иймэрхүү чиг хандлага байдгийг бүгдээрээ гадарлаж байгаа байх гэж бодож байна. Тэгвэл энэ уугуулшлын хуулийн төсөлд тусгаснаар дэлхийд даяар тархан суурьсан Монгол үндэстнүүдэ өрн дуудлаа гэж үзэхэд магадгүй өөр одоо үндэстэн ястанч гэдэг юм уу огт өөр хүн би ингээ Монгол үндэст юм аа гэд бас ирэх тийм нэг талаас нь харуул үунийг та бас урьдчилж хараад гэдэг юм уу тухайн одоо төсөлдөө юу гэж тусгасан байдаг юм бэ? Тэ одоо энд бол мэдээж хэрэг бол
хүн болгон болгоомжлон тий. Одоо энэ хуулийг харангуутаал тэгэл хутлаа өнөн бичиг баримт үзүүлдэг ч юм уу. Би Монгол хүн гэл одоо баахан одоо өөр үндэсний хүн одоо өрш хүрнээс одоо баахан 20-30 сая хүн үржээд одоо өвөр монгол шиг бол болох ч юм уу. Ийм айдас бол одоо төрхөн зүүн хэрэг. Тэгэхэд энийг бол одоо яаж одоо болиулах вэ гэвэл хуулийн зохицуулалт хэрэгтэй. Тэгээ үүндээ бол одоо би хэлсэн л дээ. Монгол үндэстэн гэж одоо хэний хэлэх юм бэ гэж. За Монгол үндэстэн гэдэг бол шинжлэх ухаанд Монгол хэлтэн ард түмнүүд гэдэг одоо ингээд үүсгэсэн байгаа. Хэл шинжлэлийн шинжлэх ухаанд ингээд үүсгэсэн байгаа одоо үндэстнүүдийг бол үндэстнүүд чи одоо Монгол үндэстэн л дээ. Шинжлэх ухаанд яг нөгөө өөр ард түмнүүдгээ хэлсэн байдээ. Тэгээд одоо манай Монгол улсын иргэд өвөр монголчууд, бурайд, халимаг за энэ хүмүүсийг бол одоо шинжлэх ухаанд Монгол хэлтэн ард түмнүүд гэдэг одоо хэлсэн байдаг. За өвөр Монголоос гадна одоо бас ятдын бусад можуудад их олон монголчууд байгаа шүү дээ. Одоо баг 2 сая орчим. За энэ ингээд шинжлэх ухаанд Монгол хэлтэй ард түмнүүдийн бүрэлдэхүүнд оруулсан байгаа энэ монголчуудын юуны өмнө монгол гэж үснэ. Дээрээс нь бол одоо энэ хуулийн хүрээнд хамрагдаж болох одоо өөр ямар хүмүүс байна гээл. За түрг одоо хэлтэй боловч монгол соёлтой одоо тува түмэн. За одоо ингээд перс исламын соёлтой боловч хазара түмнийг бас одоо хамруулан үзэж болно гэж бол би хэлсэн. За тэгтээ бол одоо юуны өмнө одоо монгол хэлтэн гэж ингэ шинэлэх хон цаасан хүмүүсээ мөн одоо бид бүхний одоо монгол улсын одоо бүрэлдэхүүнд одоо ар монгол ийм бүрэлдэхүүнд байсан одоо туваачуудынхаа энэ хүмүүсээгээ бол мэдээж хэрэг юуны өмнө авч үзэн л дээ. А юу монгол хэлтэн болон туваачуудынхаа хазара түмний тухайд гэвэл яг одоо бас зохимжийн маргаантай байдаг тий. Тэгээд тэгтээ бол одоо бүур одоо монгол сэтгэл зүрэхтэй одоо миний өвөгдөөдс нь одоо ийм монгол гаруултаа юм а гэсэн ийм хазара хүн байх юм бол бас энэ хуулийн хүрээнд хамруулж үзэхэд бол болохгүй юм байхгүй гэж бодож байгаа. За тэгээд бол одоо уугуул шигчд одоо хорилогч гэж байх юм а гэж би хуулиндаа заасан байгаа. Энэ нь бол тухайн улстай байж байгаа манай улсад одоо уугуул шигч болохыг зорж байгаа хүнийг бол уугуул шигч хорилогч гэж хэлж байгаа. Тэр хүн нь бол хорилогчийн бичиг баримтаа үрдүүлэн тэгтээ бол өөрийнхөө яс үндсийг бол одоо болж өгвөл ямар нэгэн одоо үндэсний байгууллагаар одоо тодорхойлт авах. Эсвэл одоо төрийн байгууллагаас тодорхойлт авах. За тэгээд одоо монгол хэлээ эзэмших боломжтой тийм газар орны хүмүүс нь монгол хэлний шалгалтыг өгнө. Монгол хэл бичгийн шалгалтыг өгнө. Жишээлбэл одоо хятад улсын одоо өвөр Монголд бол одоо монгол хэлээ эзэмших боломж нь одоо зохимжгор байж байгаа шүү дээ. Тэгэхээр хэл бичгийн шалгалтыг өгнө. Энэ мэтчлэн би одоо нэг 10 орчим өөрийгөө л одоо монгол гэдгийг одоо тодруулан батлах ийм зүйл заалтыг оруулсан байгаа. Тэгээ гэр бүлийнхэн хүмүүсийн хувьд одоо бас яаж үздэг юм те. Энийг бас оруулсан. Ягаад тэр холимог гэр бүл байж болно те. Одоо өөрөө Монгол одоо нөгөөх нь өөр үндэсний. Тэгэхээр тэр холимог үндэсний хувьд бол одоо квот нь бол одоо харьцангуй цөөхөн байхаар ингэж бол оруулсан. Тэгэхэд бол одоо жил болгон одоо авах тэр уугуулшигч хүнийх тоог нь одоо улсын хурал нь хэлцээд квота одоо ингэ тогтоож явах юм аа гэж ингэж би оруулсан байгаа. Таны энэ уугуулшиглын хуулийн төлөлт ерөнхийдөө одоо төв талбай дээр үүдэг Чингисийн хөшөөнөө зөвсөглөн залбирч байдаг хүмүүс гэдэг юм уу? А эсвэл нөгөө өнгөрсөн онд өрнсөн хилний тэмцэлд нэрвэгдэж амиа ийгүүтгсэн хүмүүс магадгүй өнөөдөр амьд сэрүүн байсан бол гэдэг юм уу? Эцсийн одоо сүүлийнхаа монгол хэл бичгийн хичээл дээр ойла дээл өмсөд хичээлдээ сууж байгаа хүүхдүүд гэдэг юм уу? Яг энэ хууль хэрвээ одоо батлагдвал гэдэг юм уу? Ажил хэрэг болох юм бол яг их нутагтаа ирэх ийм боломж нөхцлөөр нь хангаж өгөх юм биш үү дээ, тийм ээ? Тэгээ тэгэлгүй яг одоо ерөөсөө та бас их сайхан хэллээ. Ер нь бол өнгөрсөн хугацаанд одоо Монгол одоо ирээ гэсэн бодол санаатай зөндөл хүн байсан. За үүнд бол одоо өөрийнхөө хэл соёлыг одоо хамгаалж байгаад одоо малчтынхаа эрх ашигыг хамгаалж байгаа хавжигдсан ийм хүмүүс байгаа. Жишээлбэл одоо Янжин Дуламгад одоо малчтынхаа газар нутгийг хамгаалдаг энэ эмэгтэй бол 2018 онд Монгол улс руу бол ирээ. Тэгээ ахトゥу нарыгад унд цуухан дээр юм байна. Тэндээ ерөөсөө юм хэлчих болдгоо, ажил хийчих болдгоо хүнд байдал орсон. Ерөөсөө хоолны мөнгөө олоход ч хүнд. Тэгэхэд тэр хүнийг бол одоо жишээлбэл наашаа нэвтрэх тэр боломж нь бол гараагүй. Тэгээд ер нь манай Монголд бол одоо хэл соёлоо хамгаалъя гэсэн үндэснийхээ төлөө гэсэн ирээ гэсэн хүмүүс байдаг. Нэгдүгээрт, хоёрдугаарт бол одоо энэ бэлчээр нутгаа одоо алдчихсан. Тэгээд одоо хот орон газар орхоор одоо хүн амынх нь олонх нь хятад хүмүүс байдаг. Тэр хүмүүстээ одоо ингээд малчин хүн одоо хэд тэлэр нь өсөлтөөд одоо ингээд хөлөө олоё гэхэд хүнд байдаг. Тэгээ Монголд очиод одоо малчин болоё, янз бүрийн ажил үйл эрхлэе гэхээр ерөөсө тэр хууль эрхийн зохицуулт нь
байдгүй байхгүй юу? Тэр олон хүний боломж нь алдагдсан. Одоо бол хятад улс бол одоо хамаг юмаа бүр их хатуу болгосон. Өвөр Монгол хүмүүс бол одоо хэл нээгдэхээр манад юу одоо ирээд суух зорилгоор ирэх нь байхгүй. Жуулчнаар одоо ирж чадах юм уу? Одоо ажил бизнесээр ирж чадах юм уу? Одоо нэг тийм хаалттай ертөнцийн болоод байгаа. Тэгээ өмнө нь хууль байсан бол одоо манай Монголд бас одоо ирж яхан дүүсийнхээ дунд суух боломжтой байсан бол тэр нь хаагдсан гэсэн. Одоо нэг малчин байсан юм аа. Хөлнбөөр аймгийн. Тэгээ одоо Хөлнбөөрөөс чинь баг хүмүүс манад хэржсэн шүү дээ. Тэгээ өөрийнхөө тэр хамаатан саднуудтай нэгдээд Монголд сууя гэдэг одоо Хөлнбөөрийн нэг малчин ганцхан малчин хүн. Өөрийнхөө мал хойг зарцсан. Тэгээ өөрийнхөө гэр бүлийн хамт ирээд малчин болоо хамаатан саднтайгаа нэгдэхэд өстой боо юм болжсэн. Ганцхан малчин. Тэгээ одоо манайх чинь нэг ийм сонин улс болсон байгаа. Одоо арабч байд юм уу, африкч байд юм уу, америкч байд юм уу, хятадч байд юм уу. Ийм хүмүүс болохоор манад ирээл одоо юу дуртайгаа хийж болно. За тэгэхэд одоо Монгол хүмүүсийн хувьд одоо нэг ийм хориотой улс маягийн. За тэгсэн чинь бүр одоо бүр Монгол цус туссан бол одоо баг хориотой маягийн. Одоо энэ хазаараа хүмүүс чинь Монгол цусны холимогтой тий. Тэгэхэд энэ хүмүүсийг чи одоо бүгдийг албадан гаргаад одоо эргүүлж оруулж иж болохгүй гэдэг одоо зөвлөмж гарцсан байгаа шин. Ийм одоо Монгол туурхтан Монгол цуснуудынхаа хувьд хориотой орн болцсон байгаа нэг харамсалтай байна. Гэхдээ одоо Монгол иргэншлийг олгоход бас ерөнхийлөгч олгоод ч гэх юм уу дэмжлэгтэйгээр энэ хүртэл хууль эрх зүйн зохицуулалтаар олгодог энэ асуудал нь бас зарим талдаа шүүмжлэлтэй анмаар идэв л дээ. Одоо жишээ нь магадгүй бид мэдээ сурвалжлага бэлтгэн нийлснийхээ төлөө хууль шүүхийн байгууллагаар явахад харь иргэн хэрнээсээ хэдийн Монгол улсын иргэншилтэй болчихсон байдаг. Тэгэхээр манай улсад одоо бизнесийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа гадаад иргэдэд Монгол улсын иргэншил хэтэрхий амар хэлбэрээр олдоод байгаа болов уу да. Эсэргээрээ яг Монгол үндэстэн хэрнээ эх орондоо ирээ одоо яг л энэ таны уугуулшлын хууль байсан бол энэ хүрээнд одоо бүх зүйлээ бүрдүүлээд ирэхэд бол боломж нөхцөл нь байсан хэдий ч ганцхан малчинт бол манай улсын үүд талх хаалттай байна шүү дээ. Хаалттай байсан. Одоо жишээлбэл те би бичиг баримтанд тусалсан байхгүй юу? Тэгээ бичиг баримтын юм цонхны үйлчлэгэнд өгөх гэсэн чинь харагч өөдөөс шидчихсэн байхгүй юу? Яа та одоо энэ ягаад энэ юм өөдөөс шидчихэж байгаа юм бэ гэсэн чинь оо оршин суух өөхгүй өөхгүй гэд би бүр гайхсан тэр чинь өгдөг байгуулга. Өгдөг ажилтан өгдөг цонх нь байхгүй юу? Тэгс өөхгүй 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 гэл ингээл ганц үг хэлээл. Гэхдээ тэгэхэр нь би ерөнхийлөгч маань одоо олоолаа болох юм өрөөлө гаргасан. Тийм байхад та чи одоо их өрөөлөх юм хүлээж авах хэрэгтэй мөн гэсэн чинь тэр ерөнхийлөгчтэй хэлэхгүй юу гэд тэгээ ингээд намайг хөөж явуулчихлаа шин. Инхээр маш учир дутагдaltaй юм аа. Гэсэн хэдийч яг нөгөө Монгол улсын баялагийг нь зөөдөг, Монгол улсын одоо бизнесийн салбарыг натгадаг ч гэдэг юм уу, эрх бүхий эсвэл эд хөрөнгө чинээтэй харь иргэд нь болохоор Монгол улсын иргэншлийг маш амар хэлбэрээр олж авчаад шүү дээ. Та энэ уугуулшлын хуулийн төслөө санаачлагтаа гэдэг юм уу, хичнээн жил зарцуулав. Анх 2006 онд танилцуулснаас хойш за мөн түүнээс хойш 15 жил өнгөрөхөд өнөөдөр хүртэл бас зас жилөө боловсронгуй болгосоор л яваа байх тий. Тэгсэн бэ. Тэгтээ бол хайрцангу цөөхөн засвар оруулсан. Яг тэгэхээр энэ хуулийнхаа төслийг боловсруулахтаа би бас нэлээ хугацаа зарж хэдэн жил янз бүрийн юм үзэж судалж одоо эргэцүүлж заримдаа бүр ийм хууль байх нь зөв юм уу, үгүй юм уу ч гэж эргэцүүлэн байж би болгосон болохоор дараа нь бол засвар хийх нь бол бага байсан. Гэхдээ бол засвараа хийсэн. Тэгэхэд бол яг манай Монгол улсын хувьд бол энэ уугуулшлын бодлого гэдэг би томьёолоо хэлчихье тий. Ийм бодлого бол их эртний тийм улбаатай юм байнамаа. За одоо Иван гүрэн унсны дараа бол одоо манай баг хаат бол одоо энэ тэнд байгаа. Монгол ахын төсөгөө эргэж ирэхийг бас ингэж өрн залж исэн байдаг. Өөр дундад цонд. Энэ бол их хасгуу тохиолдол одоо баг тий. Дэлхийд баг анхны гэж хэлж болно. Яга тэгэхээр тэр үеийн феодалын нийгмийн үед чинь тэгж өөр одоо өөрийнхөө үндэсний хүнийг одоо өрн зална гэдэг тийм ойлголт байх нь байхгүй. Үндэстэн угсаатан гэдэг ойлголт нь баг байхгүй. Хаан хүн бол нэг өөрийн харьяат албат гэдэг л ойлголт та. Тэр нь ямар ч үндэстэн байноу хамаа байхгүй. Иймэрхүү байсан, тийм уламжил байсан. За тэгэхэд одоо энэ Октоберийн өвсгөлийн өмнө хойно бол одоо олон бүрээд хүн ирсэн, 10 мянган хүн ирсэн. Энэ ч одоо бас том тоош тий. Одоо нэг гэр бүл одоо дунджаар 5 хүнтэй ихэд одоо ишний хүн байх уу тий. Ийм олон хүн ирсэн тэрнийг бол одоо яг үндэ бол зөвлөлт холбоот улс бол буцааж авъя гэсэн. Энэ хүмүүс бол одоо манай Октоберийн хөсгөлөөс цухтаасан хүмүүс учраас бид нар авнаа. Хариуцлага тооцохын тооцоо зөв бүрүүг нь ялгаад энэ манай иргэд бид нар авна гэсэн. Тэгэхэд одоо манай төр бол тухайд Монгол үндэснийхээ ирэх ашигын үүднээс шүүн тунгаагаад за энэ хүмүүс бол одоо манад ингээд эдээшн дассан одоо манай Монгол үндэснээ учраас бид бол өөрийн хүмүүс гэж үзэж байна. Тийм учраас бид нар өөрийнхөө иргэнийг өгнө. Гэт өөрийнхөө иргэнийг өгөөд
зөвлөлтөд өгөлгүй одоо ингэж орч исэн тийм байдаг. За тэгсэн одоо халимгт одоо 20-ийн онд ижил мөрний их үлсгэлэн гараад бүр аимшигтай байдал үүссэн. Халимгийн хүн амын одоо бүр бараг 100% нь үлсгэлэнгийн байдалд орсон. Их баг үлсгэлэнгийн байдалд. Ингээд аюул болж байхад манайх бол одоо энэ туслах хөдөлгөө өрнүүлж байсан, бодоога өрнүүлсэн шүү дээ. Тэгсэн чинь тэрийн хожим гойволоо тэр хөдөлгөөний одоо хүний нутрагыг тайраад шатаасан, гизгийг тайраад шатаасан, бууд хараасан юм байсан гэдэг худлаа ингээд түүхэнд оруулсан байдаг. Үндэ дээ бодоога бол ямар юм зохион байгуулсан бэ гэвэл те халимгийн ард түмэн туслах ийм юм зохион байгуулсан чинь хүмүүс одоо ингээд зарим нь одоо үснийхээ одоо болт молтыг хүртэл өгчл байсан байлээ. Мөнгө төгрөгөө энэ чанаа өгчл байсан байлээ. Тэгээд хамгийн гол нь манай төр бол хүсэлтэд гаргасан. За энэ үлсгэлэнд ороод байгаа энэ ард түмнийг бол одоо бид нэр хэдл бол хэдийг авах хэрэгтэй байна. Манайх одоо хүн ам цөөхөн. А энэ халимгууд бол одоо янз бүрийн эрдэн боловсралтай хүмүүс ч байна, янз бүрийн мэрэгжилттэй хүмүүс ч байна. Эднийг бид нэр авъя гэдэг ийм санал тавьжсэн байт юм. Тэгээ халимгууд өөрсдөө бол хүнд байдалд орсон байсан учраас энэ бол одоо бас боломжийн шийдвэр юм шүү гэж одоо нам төрийн удирдлагууд нь хэлжсэн. За тэгэхэд одоо 30-40 онд одоо өвөр Монголоос одоо хүмүүсийг бас олноор нь авч байсан. За тэгвэл өөр басны жишээг бол манайхаас их олон хүн дөрвж явсан шүү дээ манай Монгол улсаас тий. Тэдний бол олонхыг нь бас эргүүлээд манайх авч байсан гэд манайх бол хуучин бол ингээд зориг гаргаад уугуулшуулын бодлого гаргаад ерөөсө олноор нь ингээд аваад байдаг байсан байх шүү. Тэгэхэд одоо бол эн чинь бүр одоо нэг 20 цэртэй юм сэдв болцсон байгаа нь одоо харамсалтай л байна. Ерөнхийдөө бас манай улс эдийн засгийн хувьд хөнгөн байдалтай оршин тогтнодог. Хэрвээ уугуулшуулын бодлого ажил хэрэг болвол дэлхийд даяар тархан суурьсан монголчууд их нутгаа гээд яг Монгол улсыг зорин чиглэж ирээд одоо хил нэвтрээд ороод ирлээ гэхэд бид бас нийгмийн харилцааг нь байдлыг нь яаж анхаарвал зохистой юм бэ? Тийм би яг ингээ хуулиндаа бол яг наад захын тусламж олгохоор би одоо тусгасан л да. Ягдгүүл энэ хуулийг хийхдээ нэг тийм элбэг дээл шиг хийчихвэл хасгад амар. Зүгээр нэг бачуух юм хийчихвэл дээр нь нэмэх гээд ажил болдог. Тэгээ хэрвээ одоо тухайн үеийн эдийн засгийн байдалд одоо нийцэхгүй хасчин л үзэж бодоод би нэг иймэрхүү тиймэрхүүгээ нэг тусламж усламж бичсэн юм а. Тэр нь одоо юу гэвэл одоо гэр хашаа гэр олгож болох юм а, газар олгож болох юм а гэж үтсэн байгаа. А гэтэл тэр нь хэрвээ хүндрэлтэй байгаа бол тэгхгүй ч байсан болно л доо. Харин одоо яг газар бол олгоч болох юм а. Тий яг үнэ. Одоо тэгтээ бол тэ манай хэлийн чандд байгаа ахын дүүс маань одоо тийм ч айхтар хүн дэцүү одоо үлсгэлэн гойлын чинд автсан тийм хүмүүс бол биш. Одоо ерөөсөө мал хуйтай амьдралтай ийм хүмүүс байгаа. Тэд нар маань одоо би одоо хэлийн чандын одоо монголч уугуул монголчуудаа ярьж яхад ингэж л ярьж яадаг. Өө тийм монголын төрөөс бид нэ тосломж авахгүй. Зүгээр л биднийг одоо оршин суух ирэх монголын одоо иргэн өгчөд бид нар зүгээр амьдралаа аваа явчихна. Бидэнд одоо малчин хүндэнд одоо мал хариулах нутаг. За одоо хот орон газар суух хүндэнд одоо гэрээ барих нэг газар ийм байхад бид нар амьдралаа аваа явчихна гэж хэлдэг. Одоо өвөр монголчууд тэгж хэлдэг. За тэгвэл одоо халимгийн одоо манай Монгол улсын одоо их анд нөхөр цагаан замгой байгаа штэ. Надаа бол одоо ерөөсөө хэдэн мянган хүн бол илтгэе бид нар ер нь Монгол орнд бол амдэрмар байна гэж. Тэгэд бол одоо тэд хэлдэг юм л дээ. Уус аймгийн одоо хойд нутгаар одоо бас нэг малын хулгай юмнаас болоод яг хүн ам цөөрдсөн тийм нутаг байт юм байна. Тэнд нь бид нэр сууч. Тэр газрын эзэн бол мэлийг одоо хамгаалъя. Одоо өндөр эрчим хүч одоо үр ашигтай юм мал аж ахуй хөгжүүлэх гэж ингэж хэлдэг гэж. Тэгэд бол яг үүндээ манай төрөөс туслан ихээсээ илүү тэр хүмүүс чинь ирээд одоо манай эдийн засгийг юм эрчимжүүлэх ийм эерэг ач холбогдолтой байдаг. Тэгвэл одоо таны боловсруулсан уугуулшуулын энэ бодлого ерөнхийдөө гадаад улс оронд хэрэгжээд амжилт олсон жишээнүүд хэр байдаг юм бэ? Оо энэ бол одоо ерөөсөө ариун баялаг. Би түрүүн хэлсэнтэй ер нь баг улс болгонд нэг ийм шийдвэр яваад байгаа шүү гэж. За одоо жишээлбэл одоо Израиль улс байна. Израиль улс бол одоо 20 дугаар зууны эхэнд тэнд нэг За нэг 10-20 ч юм уу мянган хүн байсан юм байна уу. Еврейчүүд одоо баг байхгүй. Еврейчүүд бол олон одоогийн дайнд ажнаар их нутгаас хөөгдчихсэн. За тэгсэн одоо ер нь 19-р зуунд Теодор Герцл гэдэг нэг еврей их удирдахч хүн бол бид бүхэн 50 жилийн одоо хөтөлбөрийг хэрэгжүүлж Израиль улсаа бол унган нутагт нь байгуулах боломжтой гэж онд гаргаад дэмжүүлсэн. Еврей одоо зөвтгөлтнүүдээр Тэгээд тэр хүний одоо 19-р зууны сүүлд хилжээснээс яг 50 жилийн дараа бүр 50 жилийн ойгоор нь одоо Израиль улс байгуулагдчихсан байдаг. Тэгээд 20-р зууны эхнээс одоо
энэ өөрөө давтсан одоо энэ юу хүмүүс, еврей хүмүүс одоо ерөөсөө гар хаосон энэ тэндээс эсвэл гэр орон хөрөнгө юм а булаалгачихсан бүр одоо хөрхий гойлогч болцсон ийм еврейчүүд очоод тэгэл одоо их чулуутай их цөлтэй газар бол одоо цөл газрын шороо асгаа чулуутай газрын чулууг нь ялгаал ингээл юм тариал ингээд одоо бүр өсч үржээд одоо энэ тэндээс нутгийнхаа хүн ардыг өрн дуудсаар байгаад 20-р зууны ихэр нэг 10 мянга ч байт юм уу ийм хүн байсан хүмүүс чинь 20-р зууны сүүлээр одоо 10 сая болсон байгаа аахгүй тэгээд зөвхөн одоо зөвлөл холбоод улсаас бол за нэг баг 2 сая юм атсан байна. Тэгэд бол еврейн удирдагчид ийм богинохон хугацаанд ийм сая сая юм авлаа одоо манай эдийн засгийн байдал бүр хүндэрлээ гэж зарим нь хэлж хаад гоо тийм хүндрээд байх юм байхгүй. Бидэнд юу вэ те? Тэр бүгдээ бид нар нахан дүүстэйгээ хоогаал эдэн. Бидэнд одоо баг хоолоо бол баг хоолоо хоогаал эдэн, их хоолоо бол их хоолоо хоогаал эдэн. Хүндрэх юм байхгүй. Хүндрээд байгаа юм бол хүндрэлээ бүгдээрээ л хуваагаал авъя. Зүгээр л авна гэж ингэж хэлжсэн байдаг. Тэгээд одоо энэ хүмүүс чинь еврей мөн ч юм уу биш ч юм уу мэдхгүй одоо энэ бүр шалгаж амжихгүй байна. Ирж байна. Дээрээс нь одоо энэ гэр бүлийнх нь хүмүүс нь одоо нэг ганц еврей гэдэг хүн нэртэй тий. Тэгсэн чинь одоо хүүхдүүд одоо ингээл бэр мэр одоо энэ өвөө эмээ гэл энэ мэдхгүй одоо босно өөр үндэстэй юм шиг байна шүү дээ. Чи одоо юу вэ? Нэг еврей хүнийг дагаад одоо баг 10 20 ямар үндэст нь мэдхгүй хүн ороод ирчихэ. Энд чинь яах вэ гэсэн чинь оо яах вэ одоо манайх ч одоо хүн ам хэрэгтэй. Энэ иргэн тойрон дараа бол одоо хэцүү. Орж иржилвэг иржилвэг. Бидэнд бол еврей үндэсний одоо энэ соёлын бодлого нь байж байгаад эдгээр чинь ерөөсөө тэгэл еврей болно гэж хэлсэн байна. Тэгээд тэр бодлогын дагуу еврейд тийм уусгах яам гэж үүдээ. Абсорбция гэж хэлдэг. Абсорбция гэдэг бол нэг химийн юм нэг уусгах процесс хэлдэг байхгүй юу. Тэгээд тэр яам нь тэгээд одоо уусгаад тэгээ яг одоо эхний үеийнх нь бол өөрийнхөө үндэсний хадгалал тэгээ дараа дараагийн үеийнх нь бол одоо ингээд еврей хүмүүс болж байгаа байхгүй юу. Манайх ч гэсэн хожим бол одоо бас нэг өөр үндэсний хүмүүс ийм бодлого хэрэгжээд ороод ирлээ гэхэд мөн адил одоо тэгж нийгэмдээ нийгэмшүүлж болно шүү дээ. Тэгээ яг энэ еврей бол бүр хамгийн юм бодтой шүү. Тэгээ нь Казахстан байна тий. Казахстан ингээд зөвлөл холбоот улс байгуулагдах үеэр өөрсдөө бол хүн амынхаа 30%. Тэгэхээр өөрийнхөө одоо энэ унган үндэстэнд одоо ашигтай тустай шийдвэр гаргахад хүнд байсан. А тэгэхэд бол энэ бас өрн дуудах бодлого явуулсан. Орол маны бодлого гэд ингээд ийм бодлогыг уулаад орол маань гэдэг нь гаднаас ирж байгаа энэ казах хүмүүсийг хэлээд байгаа. Тэгээд бол одоо 60 гаруй хөв болцсон байгаа. Ингээд олох болцсон юм чинь казах үндэстэндээ одоо тустай шийдвэрүүдийг бол одоо чөлөөтэй гаргаж чаддаг болчиход байгаа. Энэ мэтчлэн бол одоо олон жишээ байна. Яг одоо бас Монгол орон даяар Монгол улсын төрийн тэргүүнээ сонгох сонгуулийн сурчилгааны өдрүүд явагдаж байна. Бид төрийн тэргүүний 6 жилээр нэг удаа сонгох сонгуул орчихно. Өмнөх ерөнхийлөгч нарт өргөн барьж байсан та энэ уугуулчлалын бодлого одоо энэ сонгогдох ерөнхийлөгчтөө мөн одоо үзүүлж харуулж зөвлөлдөж дэмжлэг өсөх үү? Тэгэлгүй яг би одоо яг ерөнхийлөгч гэдэг маань одоо бүр нэг ийм эв нэгдлийн бэлгэдсэн тэ ийм үндэсний чанартай хүн. Монгол улсын ерөнхийлөгч бол энэ дэлхийн монголчуудын чуулган гэдэг одоо 90-ад онд энэ Бямсрангуан санаачлаг ихэхэн хичээл зүтгэлээр байгуулагдсан байгууллага байдаг тийм. Ирний бол тэргүүн шууд Монгол улсын ерөнхийлөгч болно гэж ингэ заасан байдаг. Тэгэхээр одоо Монгол улсын ерөнхийлөгч гэдэг бол тодорхой хэмжээгээр Монгол үндэстний одоо нэг удирдагч гэсэн юм утгатай байхгүй юу? Тийм болохоор одоо ерөнхийлөгчд дандах нь бол туйлын зүйтэй. Би гэхдээ бол зөвхөн ерөнхийлөгч дандж байгаагүй л дээ. Одоо парламентод бас өргөн барьж ирсэн. За тэгэхээр парламентаас бол ямар ч ариу юм бол ирч байгаагүй. Хоёр ерөнхийлөгчийн одоо хүмүүс нь бол одоо надтай уулзж ирсэн юм байдаг. Тэгээ одоо ямар ерөнхийлөгч одоо гарах нь үед одоо харж байна. Тэгээ одоо үндэсний бодлогыг одоо хэр ярих юм. Хэрвээ үндэсний бодлого яриад одоо үндэсэндээ ээлтэй юм ярих юм бол мэдээж хэрэг одоо монголчууд бол дэмжигэл болно. Тэгж л бодчихно. Та бас ерөнхийлөгч нарт хандсан, танилцуулсан гэдгийн хазэрэгцээ парламентын гишүүд хандсан гэж байна. Тэгвэл таны яг энэ уугуулчлалын бодлогыг дэмжиж байгаа парламентын гишүүн гэдэг юм уус төрч ирэх бүхий албан тушаалтанч гарч ирээгүй гэж байна. Олон жилийн хугацаанд. Тэг яг үнэ. Одоо энэ уугуулчлалын энэ бодлогыг одоо дэмжиж байсан одоо манад ямар одоо юм уус төрчөд байсан бэ гэдэг ийм асуудлыг тавих юм бол би одоо бүр улсын хурлын 76 гишүүнд одоо бүр тухтунд хийгээд шөгчөөлөө. Тэгэд ерөөсө ямар ч хариу ирж байгаагүй. За тэгээ өнгөрсөн хугацаанд бол яг ийм уугуулчлалын бодлогыг бол одоо зохимжигээр дэмжсэн хүн бол одоо хоёр дахь ерөнхийлөгч миний хандсан л хоёр дахь ерөнхийлөгч л тэ. Элүгд орж байгаа тэр олоола урайлгал очиод байгаа. Тэгээ бусад улс төрчид бол одоо энэ асуудал дээр бол одоо ерөөсө
Огт одоо сонирхохгүй сонсохыг ч үсэхгүй одоо нэг монгол хүмүүс шим шиг энэ асуудлыг ерөөсө сонирхохгүй гадны хүн шиг байгаа нь одоо над үнэхээр гайхалтай байгаа. Одоо энэ цагаан замгыг одоо жишээлбэл монгол улсын иргэн болоё гэсэн чинь ерөнхийдөө шилбэгд орж болоо энэ хүнийг одоо энэ өсөлтийг нь одоо анхаараач ээ гэд иргэн харьяатын газар руу ингээ бичиг цохож өгөө явуулсан байлээ. Цагаан замгаа өөрөө надад ярьсан л да. Тэгсэн чинь оо манад тийм юу байхгүй, тийм хөвөл байхгүй. Ерөөсө та одоо энэ Монгол 5 жил амьдраагүй юм чинь танд ямар ч юу байхгүй. Нааш цааш юм байхгүй. Уг нь манай хувьд бол онцгой авиас чадлтаа хэрэгтэй хүнийг бол одоо бас заавал 5 жил ихгүйгээр болгоно гэж бас зүйл байдیں۔ Тэгсэн чинь танд одоо ямар ч тийм онцгой чадвар байхгүй. Тэг юм чинь одоо тэринд бол автахгүй. Та зүгээр явж үзсэ гэдэгэд ингээ хөөж явуулсан юм билээ. Тэг өөрөө их гомдлоо. Тэгээд илэмжинүүга чинь цагаан замгаал өөрөө надад ярьж ирсэн л да. Оо таны энэ ажил чинь одоо бүтэмжтэй болох юм бол би ер нь Монгол улсын иргэн болох нь зөвтэй юм байна лээ. Би бас одоо ер нь цаашдаа бол нийт Монгол үндэснийхээ төлөө зүтгэе гэж хэлжсэн байдэнт. Цагаан замгаа чинь одоо баг нэг тийм ихнийх нь одоо толгоон сэргийлэгч маягаар ингэж судалж ингэж хандчихсан байгаа байхгүй юу? Тэгээ энэ ингээд ампуурчингууд цагаан замгаа ярьжсэн одоо оо миний ард одоо 1000-аас 3000 одоо ийм өсөлттэй одоо хүмүүс байгаа. Кичсэн тэгээ тэд нар чинь тэгэл өө эн чинь цагаан замгаа хүртэл ингээд үрдөнгөө болд юм чинь одоо бид нар ч болохгүй юм байна даа л гэдэг өнгөрчсэн байгаа. Ийм л одоо хүндрэл байдсан шүү дээ. Ерөнхийдөө энэ уугш хуулийн бодлого ажил хэрэг болоод хөрсөн дээр буугаад Монгол улсад хэрэгжиж эхэлвэл бидний энэ бодлогыг сүрж сэргүүцэх гэдэг юм уу шүүмжлэлтэй хүлээж авах улс орон үндэстэн бас бий болов. Энд бол ерөөсө огт юм байхгүй гэж бодоод байгаа юм. Ерөөсөө ингээд хараад ахна энэ альва нэгэн улс бол өөрийнхөө үндэстний л одоо олонх улсын энэ үндэстний эрх ашиг бол нэгдүгээр тавьдаг. За тэгээд цөөн хүндэстэн бол ер нь их асуудал үүсгэдэг гэж хардаг. Ерөөсөө бас зохимжийн асуудлууд энэ тэндгүй үүсчил байдаг бид нар ч өөрсдөө хардаг л да. Тийм болохоор ер нь бол нэг нүгүү хэлэхэд олонх улсууд бол тий өөрийнхөө гол үндэстнээс босод ийм цөөн хүндэстнүүдийг гадагшаа явуухад бол тийм дургуулах саа тодгор учруулах юм бол ер нь байдгүй юм байлээ. За одоо хятад улс байгаа шүү дээ. Хятад улс бол одоо илэмжийн уу чин энэ одоо ихнүүдл болсон шүү дээ тийм ээ халимгийн. Тэгээ халимгийн ихнүүдлэр одоо энэ Шинжаанд очихсан энэ хүмүүсээ бас өрн дуудсан. Тэгээ 150 мянган хүн бол одоо манад ирэх юм болцоотой. Гээд ингээд санал санаачлах тушаал шийдвэрээ гаргаад тэрийг нөгөө Путин гой нөгөө зарлигт нь бас уйлдуулад тэгээ хятадын удирдлагтай ер нь гэрээ хийсэн. 150 мянган хүнийг бол бид нэр авах юм хүсэл эрмэлзэл байгаа. Тэгээ энэ асуудал дээр одоо зөвшөлдсөё, санамж чиг байгуулъя гэдэг хятадын тал бол өө төдий тооны хүн та нар авъя хийж байгаа бол бид нар бол зөвшөөрнө. Энэ хувь хүнийх нь өөрийнх нь хүсэл зориг нь ямар байна? Тэр хүсэл зоригийг бид нар бол дэмжинэ. Тэр үтгээл бид нар бол одоо ингээд нэгэнтээ яг манай улсын иргэн байсан юм чинь танад очиод одоо амьдрах амжирганд нь бид нар бол анхаарч байна. Танад одоо автобусны үйлдвэр одоо өдөө аж ахуйн газрууд нефтийн одоо янз бүрийн олборлох үйлдвэрлэх ийм юмыг бол бид нар хөрөнгө оруулад бүр танад байгуулж одоо манайхаас очисон хүмүүсийг аж төрөхт нь тусалж болно шүү гэд гэрээ байгуулж исэн байдیں۔ Тэгээ яг хөдөлмжийн угааг одоо буусны дараа энэ чимээг болцсон л доо. Тэгээд одоо үүнд би одоо нэг дургуулсчихаар одоо ямарваа нэгэн улс байна гэдэгт бүр ерөөсөө итгэхгүй байна. Одоо энэ Афганистаны одоо нөхдүүд байдаг шүү дээ тий одоо хазара нарыг одоо хавчдаг, хайхдаг, бөмбөг дэлбэлдэг. Тэд нар чинь одоо бүр зайл тонил гэдэг ингээ хөөгд өгдөг байхгүй. Тэгээ Афганы одоо энэ хазара хүмүүс бол надад хэлж илсэн. Одоо бидэнд бол одоо нэг жаахан газар л байхад бид нар бол зүгээр Монгол төгөөл амьдарч. Одоо бидэнд өөр Монголоос одоо зөвшөөрлөөс өөр юу ч хэрэггүй. Бид нар өөстөө бүр хаанд бол хаан амьдрна. Харин бид нар газаргүй бол хаан амьдрах үлээ. Тэг чишээтэй ярьдаг. Би бол яг одоо бас цөөн тооны одоо хазараа хүн бас манад бас зохимжигэр байж болно. Энэ их эзэнт гүрэн гэдэг бол тий одоо бас нэг зохимжигэр хариуцлага хүлээдэг тий. Манай энэ эзэнт гүрний одоо их эзэнт гүрний үйл ажиллагаагаар энэ тэнд одоо манай цус мос үлдсэн ийм байгаа бол эргээд бас эднийг харж үздэг нэг юм эзэнт гүрнээс улбаалсан ийм бодлого бас улсуудад бас байдаг. Одоо Британи гүрэн бол одоо өөрийнхөө колоничилж байсан ч юм уу эсвэл өөрөөсөө тараачихсан одоо англ хүмүүсийгээ ч байт юм уу эргүүлээд бас ингээ хүн амын ус зохимжийг харж үзээд байдаг. Манайх бол одоо бас тэр нэг их эзэнт гүрнээс үлдсэн энэ зүйлээ бас ингээ харж үзэх нэг юм эзэнт гүрнээс улбаалсан бас бодлого байх хэрэгтэй гэж боддог байхгүй юу? Тэгээ хазаараа нар бол ярьдаг шүү дээ. Ярьж байсан. Одоо энэ Монголд бол одоо нэг
баг хангаа гээд газар нэг ядууны махны үйлдвэр гээд байсан тий. Тэрийг одоо бид нэр авъя. Бид нэр аваад тий хөрөнгө оруулалт хийгээд тэгээд тэнд одоо энэ исламын ёсоор одоо мах хийдик одоо ийм одоо бий болгоё. Тэгээд эргэн тойронд нь бас одоо ингээд тариалан мариалан хөгжүүлээд хазаараа Монгол тосгон үүсгийа гэдэг юм санаачлах гаргаад явж гээсэн. Тэгээд одоо дарга нар оо тэгээд хийгээ хичээл тэгэл чимиг болдог байсан мөлий. Тий. Таны тэргүүлдэг өмнөд Монголын соёлын холбоогоор сүүлийн үед сонин арчин явтаа байна. Одоо яг ажил гэдэг юм уу барьж авцсан яг ажиллаж байна. Тий, одоо манай соёлын холбоо бол хамгийн сүүл хийсэн юм ихээр бол өвөр монголчуудыг дэмжихтэй дэлхийн өдр гэдгийг бол одоо нөхтийн хамт санаачилцаад ингээд дэлхийд даяар одоо янз бүрийн юм за дэлхийд даяар гэж том ярьж байна л да. Янз янзын юмыг бол арга хэмжээг энэ зохион байгуулцлаа. Одоо Японд одоо жигсаал цуглаан, Шведид жигсаал цуглаан, Америкт жигсаал цуглаан. За манай Монгол улстай ч гэсэн одоо чадах хатгаараа бас жигсаал цуглаан хийсэн. Одоо тэр үед чинь нөгөө үлсэглэн болж ирсэн юм. Тэгээ тэрний хажуу бооронд нь бас одоо хвчлуулгатаад бас бага хэмжээний бас жигсаал цуглаан дээрээс нь видео яриа энэ төр бас хийгээд авсан. Тэгээд ер нь цааштай бол энэ дэлхийн төвдийн өдөр, дэлхийн уйгурын өдөр гэдэг байдаг. Энэ шиг хэмжээнд дэлхийн өвөр Монголын өдөр гэдгийг бол хөвшүүлээд сая одоо анх удаа нэг юм бол нөхтийн хамт хийлээ. Японд бол одоо энэ бол маш өргөн хүрээнд болсон. 600 он жигссэн. Тэгээ Японы одоо улсын хурлын гишүүн Такао Нагашигава бүр толгоолоод эргүүлээд одоо энэ өдрийг бол тэмдэглэсэн үүнд их баяртай байна. Өнөөдөр та өөрийн одоо санаачлан боловсруулсан уугуушуулын бодлогын талаарх мэдээллийг бас нийт үзэгчдэд хүргүүлээ. Мөн миний асууж амжаагүй танд бас мэдээлэл хүргэхээр зүйл болсон байна. Ер нь бол ийм л имийг би нэг хэлмээр байгаа юм. Одоо Монголын ард түмэн бидний бол одоо амин үзэл бол тий. Үндэсний үзэл байх хэвээр. За одоо харин янз бүрийн ийзэн бол одоо тэр болгон нутагшдгүй янз бүрийн зөрчил авчирдığım байна гэдгийг бид бүхэн бол харлаа. За одоо 2021-р зуунд одоо ялангуяа бүрч тод харлаа. Тэгэхээр бид бүхэн бол одоо зөвхөн үндэснийхээ эрх ашигийг үндэснийхээ ирээдүйг дээдлэх үндэсний үзлийг л одоо хүн болгон бид бүхний амин үзэл, үр өгдөттэй өвлөөлөх үзэл, бид бүхний аврал болох үзэл, бид бүхний сонголтоо хийхдээ харгалзаж үзэх ёстой үзэл гэж ингэж харах ёстой гэж би бодож байгаа. Хэрвээ бүгдээрээ одоо ингээд энэ амин үзэлтэй Монгол хүн болгонд байх ёстой энэ үндэсний үзэлтэй болчих юм бол бидэнд бол бүх юм тодорхой болно. Юу хийх вэ? Ямар шийдвэр манад хэрэгтэй юм? Хэнийг сонгох вэ? Цаашдаа бид нар яах вэ? Хэлийн чандын ахан дүүсээ бид нар юу гэж харах вэ? Бүх юм тодорхой болох юм. Одоо нөгөө сүгч анжин маань хэлсэн шүү дээ. Хандах зүг өөрөө тогтож цэнгэлийн манлаа төрнө гэдэг шиг. Бид бүхэн үндэсний үзэлтэй болох юм бол бид бүхний бүх хандах зүг өөрөө тогтож цэнгэлийн манлаа төрөх юм аа. Тийм болохоор бүгдээрээ үндэсний үзэлтэй болж үндэсний үзлээрээ жигүүрлэрээ дээрээс нь одоо энэ үндэсний үзлийн төвчөө болж байгаа үндэсний үзэл хэмээх энэхүү нэвтрүүлгээ бүгдээрээ тал үрээс нь дэмжиж үзээд түгээгээд дээрээс нь энэ нэвтрүүлэгтээ бас сонирхолтой сайхан хүмүүсийг оруулах талаар бас хамтран ажиллаарай гэж хэлье гэж бодож байна. Баярлалаа, би бас нэг асуулт үлдээсэн байна. Өмнө нь та 76 парламентын гишүүдэд ч гэдэг юм хандаж хөргүүлж байсан гэсэн уугуушлын энэ бодлогыг. Тэгвэл одоо шинээр одоо бүрдсэн парламентынхаа гишүүдэд танилцуулж харах амжаагүй байгаа болов уу гэж таамаглаад байна л та. Ер нь хандах уу? Тий, би ингэсэн. Энэ парламентод бол өгөөг юм л да. Яг би нөгөө өмнө нь хоёр парламентод өгчээсэн болохоор яг урам уграад. Тэгээд яг ерөнхийлөгчд хандаад ерөнхийлөгчөөс одоо санал болгоод ингэж парламент руу орвол бас дөхөмтэй юм болов гэд. Тэгээд би бол яг үнэндээ бол энэ парламент бол өгөөг юм байна. Тэгтээ бол таны хэлснээс бол одоо бас санаа төрж байна. Нэр нь ч одоо юусан блэ дээ. Энэ парламентын гишүүдийн дунд бол одоо бас дэмжиж байгаа хүн байж болно шүү дээ. Би мэдхгүй те тэр хүний одоо бодол санааг мэдхгүй байж болно. Тэгэхээр бас таны бодлоос одоо сэтгэв аваад би бас өргөн барья гэж бодож байна. Баярлалаа, танд амжилт хүсье. За, амжилт хүсье бүгдээрээ. Үзэгчтэй үндэсний үзэл нэвтрүүлэг үзэгч та бүхэн дамралтын өдрийн хөтөлбөрийн шинэхэн дугаараа хүргэлээ. За, эргэн 7 өнөө чинь дугаараар уулзлаа. Төв баяртай.